Робот сүү. Жижигхэн зөөлөн. Өнөөдөр ч дараалал ихтэй байна шүү дээ. Тэгэлгүй яах вэ? Талх яасан их үйлчлүүлэгчтэй юм бэ? Тэр онгирох бас цаашгүй. Сүү. Чамд хэчнээн удаа хэлэх болж байна. Шоколадтай гүзээлзгэнэтэй кремийг бас хольчихсон байх юм. Наад хоёр чинь адилхан л крем, ялгаатай юм уу? Энсүү юу ч мэдэхгүй шүү. Аа? Нэг санаа төрлөө. Би сүү тухаантан. Ха-ха-ха. Ай сүү. Надад түр зав гаргаж болох уу? Сайн уу ноён Чипс ээ? Би ажилдаа явж байна. Юу болов? Үгүй яах вэ? Хаврын цэвэрлэгээ хийж байгаад донод цагдаагийн бичлэгнүүдийг оллоо л доо. Танд донод цагдаа байгаа мó? Тийм ээ. Найруулагчийн дурдтал гээд бүх юм нь байгаа. Найруулагчийн дурдтал би харж болох уу? А? Хөшөмөгчлээ шүү. Хөөх. Таныг зайрандаа лабораторитой гэж мэдсэнгүй. Суу тухаантны кинон дотор очихсон юм шиг санагдаж байна. Би суу тухаантан юм чинь аргагүй. Би Taylor State-ийн Magna Cum Laude сургуулийг төгссөн. Өө энд байна шүү дээ. Цаана чинь бичлэгнүүд байгаа үз үз. Маш их баярлалаа. Доноо цагдаа би очлоо. Аа? Юу болоод байна? Үнэхээр хууртагдлаа шүү. Өтгөн сүүгээд байлуу. Ноён Чипс ээ намайг гаргаач дээ. Би ажлаасаа хоцорлоо штэ. Аажяла. Ажилд битгий санаа зов. Оронд чинь ажиллах ажилтанг бэлдчихсэн байгаа. Хар. Робот сүү. Аа. Робот сүү миний оронд ажилд явна гэж үү? Тийм ээ. Тэгээд чи бүтэн өдөржин доноо цагдаагаа үзнэ шүү дээ. Ха. Ажил дээр намайг хүлээж байгаа штэ. Мэдээж найруулагчийн дурдтал байхгүй биз. Аа, би сүүг ахиад хоёр хором хүлээнэ. Аа? Би ирлээ ноён Талх аа. Сүү яагаад ингэж хоцорвоо? Цэвэрлэгээ хийж амжихгүй нь байна. Ха. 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 Цэвэрлээд цэвэрлээд. Цэвэрлээд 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 цэвэрлээд. Аа? Сайн уу эрхмээ. Одоо харцайг чинь аваад ирье. Аа, за. Харцай, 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 харцай. Надад ингэж санагдав уу эсвэл сүү өнөөдөр жаахан сонин байна уу? Тийм ээ. Ажлаа зөв хийгээд байх чинь. Ноён Талх аа таны харцай. Оо, баярлалаа. Энэ амт би нууц түлхүүрийн эзэн. Чи үнэхээр сайжирсан байна шүү сүү. Сайн ажиллаад байгаарай. Дэндүү сайхан сэтгэлтэй. Робот сүү яг төлөвлөгөөний дагуу ажиллаж байна. Одоо талхыг үервүүлээд өгөх цаг боллоо. Ноён Чипс ээ. Чи намайг цочоочхлоо. Яах гэсэн юм? Надад уух юм өгч болох уу? Маа, уус уу? Лээжилсэн ундаа аваад өгч болох уу? Аа. Аа. Ундаа. Ундаа уусан чинь пицца идмээр санагдчихлаа. Пицца захиалаад өгч болох уу эрхмээ? Аа, байна уу? Ямар нэг пицца хүргэлтээр. Бяцлаг ихтэй шүү. Бяцлаг их хийгээрэй. Дээр нь далайн хүнс хийж болох болов уу? Хөөх сүү арга барил чинь сайжирсан байна. Таныг харж сурсан юм ноён Талх аа. Хичээл зүтгэл минь ингэж нэг үр дүнгээ өглөө. Ха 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 ха. Ха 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 ха. Ха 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 ха. Нэг л биш байна даа. Ноён Чипс ээ. Аа, бас яава. Дэндүү их идчихжээ. Лактейд авчираад өгч болох уу? Аа, миний тэвчээр алдарлаа. Робот талхыг устгахаар чи хугацаа нь дууссан сүү болно доо. Юу? Ноён Талхыг устгах гэж байгаа юм уу? Тийм ээ. Тэр муу талхыг шарна. Би ганц товч дараад л боллоо. Үгүй ээ! Талхыг байхгүй болчихоор чи бас үдэшлэгний од болно. Ап. Хөө? Яачих гэж байгаа? Миний үсийг засаж дуусаагүй шүү дээ. Бараг. Хүрлээ шүү. Хэзээ ч хүрэхгүй юм байна. Би яах вэ? Би чадлаа. Ог Сүү ямар хэрэг гарав? Ноён талхаа, одоо би толгойг чинь бариад өгье. Хөө, тэгвэл сайхан л байна. Хурдан нэг юм хий. Аа? Энэ роботыг удирддаг удирдлага мөн байх. Энэ удирдлагаар зогсооно. Ноён талхаа эллэг таалагдаж байна уу? Тийм ээ. Эллэг бол чиний ганц хийж чаддаг юм шүү дээ. Ахиад жаахан чанга бариад өгөх үү? Боль! Байцаарай. Хэзээнээс хоёр сүү байдаг болчих. Ноён талхаа болгоомжтой. Наад зүү чинь хуурамч. Миний робот хувилбар ноён Чипс таныг устгахын тулд явуулсан. Намайг устгах уу? Үгүй, битгий үгэн тоо. Би жинхэнэ сүү. Аль чинь жинхэнэ гэдгийг яаж мэдэх вэ? Ахаа. Тоонод цагдаагийн 27 дугаар ангийг би хэзээ үзсэн юм? Би хайгаад ах. 27 гэж байхгүй. Доноод цагдаа 26 ангиар дуусдаг. А тэгэхээр хуурамч сүү нь чи. Тийм ээ. Үгүй ээ, гэхдээ Чипс надаар хэлсэн. Одоо би захыг чинь зүсэж авна. Дараа нь чамайг шарна. Битгий муу юм хийгээч дээ. Ноён талхаа битгий санаа зов. Энэ удирдлагаар роботыг зогсоож чадна. Баяртай хуурамч амтан минь. Үгүй ээ. Сүү яагаад агаар жуулагч асаачих вэ? Байцаарай. Яагаад болохгүй байна? Хайрцагтай аарц минь наадах чинь агаар жуулагчны удирдлага. Юу? Агаар жуулагчны удирдлагаар намайг аврах гэж байсан юм уу? Намайг үнэхээр уучлаарай. Робот сүү талхыг зүсэх цаг боллоо. Тэгэхгүй шүү. Ноён талханд муу юм хийгээд үзээрэй. Надад удирдлага өг. Цаашаа бай. Эхлээд чамайг устгана. Тушаалыг гүйцэтгэе. Би чамайг сүүний шэйк болгох уу эсвэл хөлдөөсөн мөхөөлдөс болгох уу? Сүү миний алтан томруудыг сүйдэрлээ штэ. Уучлаарай ноён талхаа. Баяртай сүү. Үгүй. Сүү, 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 сүү. Миний нуруу өвдчихлөө. Та зүгээр үү ноён талхаа? Зүгээр ээ. Чи зүгээр үү сүү? Би зүгээр ноён талхаа. Аа? Үгүй ээ. Яаж чадав аа? Наад роботыг чинь боолчлох гэж ямар их зовсныг мэдэж гин үү? Ноён Чипс ээ чамайг баривчилж байна. Намайг тавь, би гэмгүй. Та хоёр зүгээр үү? Яг уу гайгүй болчихлоо. Чоко, таныг харах сайхан байна. Нэг л биш үү харан цагдаа дуудсан юм аа. Гэтэл та хоёр зохицуулчихсан юм шиг байна. Намайг тавь, би биш ээ. Хэлээд байна штэ, роботын буруу. Тэр хэрэггүй амьтан робот явуулаад намайг үгүй хийнэ гэж бодсон юм байх даа. Бүгд миний буруу ноён талхаа. Би доноо цагдааг үзэх гэж яваагүй байсан бол. Юу? Ажилдаа явахын оронд доноо цагдааг үзсэн юм уу? Робот сүү ажлаа их сайн хийж байсан юмсан. Хөө? Та их муухай юм аа ноён талхаа. Яаж чадаж байна? Зүгээр тоглосон юм аа. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа.